дуугаа эхэлж зааж байж, багш нар маань цаашаа хүүхдүүдтэй заасны үндсэн дээрээс энэ сургалтын маань ач холбогдол жилээс жилд нэмэгдэж байгаа. 2024-25 оны хичээлийн жилд лувсан шарвын нэрэмчид энэ хүүхдийн найрлалд үнэ шилдэг хамтлаг шалгуулах уралдаанд наадам маань энэ жил 30 удаагаа болж байгаагаар бас нөгөө тэгш өгдөг гэдгээрээ бас гонцлогтой жил байгаа. Заавал дуулах дуугаа эхэлж зааж байж, багш нар маань цаашаа хүүхдүүдтэй заасны үндсэн дээрээс энэ сургалтын маань ач холбогдол жилээс жилд нэмэгдэж байгаа. 2024-25 оны хичээлийн жилд лувсан шарвын нэрэмчид энэ хүүхдийн найрлалд үнэ шилдэг хамтлаг шалгуулах уралдаанд наадам маань энэ жил 30 удаагаа болж байгаагаар бас нөгөө тэгш өгдөг гэдгээрээ бас гонцлогтой жил байгаа. За ингээд мөх чаргал багшаа урьжээн. Мөх чаргал багш бол Монголын үндэсний олон нийтийн радиогийн хөгжмийн редакцаар одоо редактораар дэвшин ажиллаж байгаа. За бас багштай баяр хүргэе. Энэ чинь бас их том хариуцлагатай ажил. Ганцхан одоо зүгээр Улаанбаатар чуулгыгаа удирдах байгаа юм биш. Редактор гэдэг чинь маш их өндөр хариуцлагатай, өргөн цар хүрээгээр харах, Монгол орон даяар харах ийм хариуцлагатай ажилд бас мөх чаргал багшиг маань зүгээр нэг авчиа тавьчаг байха. Энэ бас нэлийн ихтгэл байгаа, чадварыг нь харж байгаа. Энэ хүний бүтээлч байдлыг бас харсны үндсэн дээрээс энэ албан тушаалд бас томилсан байха. За. За сайн бацхан уу? Сайхан намарч цацгааж байна уу? Энэ дуу хамгийн эхлээд ер нь бол бид нар анх дуулахдаа 5 бодог дуулсан. Тэгээ энэ дээр яг нэг Монгол хүний гол онцлог, одоо үндэснийх нь зүгээс өгсөн ямар өгөгдөл байдгийг, энэ хүн ирээдүйд юу хийх ёстой юм, ер нь ямар хуу янзын газар орон дээр мэдлэлсэн юм гээд маш олон зүйлийг ингээд шингээсэн ийм 5 бодог байсан. За тэгээ энийг нэг хөгжмийн зохиолч болоод манай найрлал дууны уран бүтээлчд хоорондоо ярилцсажгаад жоохон хурангуулад 3 бадаг дээр болгосан гэж надад хэлсэн. За тэгэхээр хамгийн түрүүнд хэдүүлэн үгэн дээр жоохон ажиллаах. За бүгдээрээ нэг үгэн хараах. Яаж хүүхдэд яаж үгэн шингээж хвэ? За найрлал дуун дээр ингээд олон жил ажиллаад байхад ер нь яг юу амилуулад байдсан бэ гэхээр хөгжмийн цохолдор бол дандаа үгийг хөгжмөөр зурах, хөгжмөөр дүрстлэх, илэрхийлэх ийм л ажил ер нь явагдаад байдсан байна. Тэгэхээр тэр үг хэр зэрэг амтай эрд хэр зэрэг хүчтэй байхаас шалтгаалаад аялгуун тэгж төрдгийм байна гэдэг зүйлийг бол ажигласан. Тэгэхээр бид нар ч гэсэн одоо энийг ажиглаад одоо үгэн дээр маш сайн ажиллах хэрэгтэй ийм цаг үе ирсэн байна. За тэгэхээр эн дээр бол ер нь бол та хаан төрс юм бэ? Тэгээд хаан төрснийг нь харсан чинь ямар газар байсан? Монгол хүн байсан. Тэгэхээр зэрэг би бол ерөөсөө монгол хүн юм байна, монгол хөхөт юм байна. Энэ бол энэ орооны ирээдүй юм бэ? Ойлгосон тухай нэгдүгээр бадаг дээр дурдсан байна. Хоёр дугаарт нь бүвэн дууны тухай хэлсэн байна. Бүвэн дуу. За энэ бол онцлогтой л доо. Олон юун дээр олон орны одоо бүвийн дуунод байдаг юм байна. Бүвийн дуу та улс ормаш олон байдаг. За гэтэл тэрэн дотроос Монгол ард Монгол бүвийн дуу гүйцэх тийм гүн утга агуулгатай, тийм баян тансаг, тэр холын чандруу, тэр хүний удам ухсаа, тэр л анхны үүсэл гарал руу явж чаддаг тийм бүвийн дуу бол байдгүй юм байна. Энэ төр бүвийн дуу бол дэлхийн ус дууны одоо анхдагч юм а гэдгийг саяхан баталсан томоохон диссертаци ажил хийгдсэн байна лээ. Энэ бол хөгжим судлаач оюун цэцэггүй. Энэ бол дэлхийн одоо хөгжмийн одоо судлаач нар том эрдэмтдийн өмнө хамгаалсан юм томоохон хамгаалалт болсон байна лээ. Тэрэн дээр бол Монгол ардын бүвийн дуу онцгой байр суурь эзэлсэн байна. За энэ дээр хамгийн эхлээд Монгол хөөхөт. За энэ хэдүгээр тагтан дээр харагд 46 дугаар тагтнаас эхэлж байна. Монгол хөөхөт, Монгол хүмүүн. Энэ мөнх тэнгэрийн үрс билээ гэдгийг зүйлийг онцлсан байна. За энэ бол дээд тэнгэрээс саяат гэдгийг хэлж байгаа. Дээд тэнгэрээс саяат. Монголын нуус тавчаа ингэж эхэлдэг шүү дээ, тийм ээ? Дээд тэнгэрээс саяат. Тэгэхээр дээд тэнгэрээс саяат гэдгийг мэддгүү хүн тэрийгээ ерөөсө ойлгодгүй хүн бол гантаа одоо дэлхий дээр ерөөсө ганцхан манаа үндэстэн болсон гинэ. Ерөөсө тэгсэн гэж байна. Хэлээд ахтал өө нөгөө төгтө итгэхгүй. Тэгэхээр энэ нэг нь энэ дуун дээр шингээж өгчээ. Энэ бол мөнх тэнгэрийн.
За. Хөх тэнгэрийн гэсэн шүү. Энэ бол мөнх тэнгэрийн гэсэн байж гэн. За мөнх тэнгэр гэдэг ямар учиртай бэ? Хүүхдүүд асууж ийж магадгүй. Энийг та хэд мэн тайлбарлаж өгнө. Уншин. Юуч зүгээр энэ дууны үгийг л хэдүүлээ дуулаад агараа гэдэг байдаг ийм цаг уу одоо өнгөрцсөн байна. Энэ бол мөнх тэнгэр гэдэг бол бүх тэнгэрийн оргил гинэ. Бүх тэнгэрийн орой дээр сууж байдаг. Ямар ямар тэнгэр байдгийг те одоо маш олон тэнгэрүүд байдаг гэж одоо урлагийн түүхтэр те дэлхийн урлагийн түүхтэр үздэг штт. Ийм ийм урлагийн тэнгэр байдаг, ийм бурхан тэнгэр байдаг. Бурхан ч хүртэл тэнгэрийн дээр байдаггүй. Ийм онцлогтой. Тэнгэр, бурхан одоо тэр юу бүх зүйл чинь өөр юм гэсэн дистрате байдаг юм байна. Тэр болгоныг нь бас энэ төр сайхан тайлбарлаж өгөх. Энэ төр нууц товчоог уншиж аж тайлбарлаж өгөх. Тохой тийм шаардлага гарч ирж байна лээ шүү багш нараа. Нууц товчийн тэдэн тэд дээр ингэж байгаа учраас таныг ингэж энэ одоо уран бүтээл дээр ингэж тусгаж өгчээ гэдгийг хэлээд өгөөрэй. За дараа нь дуудах нэртэй дуурсах алдартай гэсэн байна. Дуудах нэртэй дуурсах алдартай. За энэ бас их сонирхолтой юм байдаг юм байна. Дуудах нэрийг эцэг эхүүн дуурсагдах алдрыг өөрөө олно гэж үг байна. За тэгэхээр энэ дээр хамгийн одоо хэдүүлээ нэг зүйлийг ойлгох гээд богд их эзэн богд Чингис хаан дээр одоо жишээ аваад үзэхэд манай Тэмүүж багийнхын нэр нь Тэмүүж гэж хэлээд байгаа шүү дээ. Аа тэгээд дараа нь Чингис хаан гэдэг одоо цол өргөмжлөлөө нууц төвчөн дээр бичсэн байдаг. Энэ урал алдар нь юм гэнэ. Алдар. Энэ алдрыг мөнгө тэнгэрээс өгдөг болохоос биш зүгээр одоо ээж аав нь бас эсвэл одоо хуралдаа сууж байгаа нөхдүүд ч юм уу те за сэтгэл нь хөөрөнгүүтэй за одоо найзаагаа ингэ чи гэдэг тийм юм бол байдгүй гинэ. Тэгэхээр энд нэг ийм учир тохиол энэ юун дээр байж гин. За тэгэхээр дуудах нэрээ дуурсах алдраа яаж авч явах нь энэ хүүхдийн одоо өөрийнх нь ухаан хэр зэрэг сурчв, хэр зэрэг боловсрчв, хэр зэрэг дэлгэцийн хамааралгүй байсан бэ, хэр зэрэг бусдаас хамаарахгүй амьдарч чадсан бэ гэдгээрээс болдгийм байна. За мөн хамгийн сүүлд нь тэр код дээр хараад байгч нараа. Мөнх тэнгэрийн үрс билээ гэдгийг онцлсан байна. За энэ дэр энэ кодн дээр бол ерөөсөө л та бол мөнх тэнгэрийн үрс цаад юм шүү гэдэг дахин дахин сануулсан ийм код төгсгөлийг хийж өгсөн юм аа багш нараа. За энэ үгний тухайд бол нэг ийм зүйл байж гэн. За. За одоо хэдүүлээ хөгжмийнхаа бүтц рүү нэг оройтх. За энэ дээр бол яг нөгөө бадагт хэлбэрийг барьсан. Бадагт хэлбэрийг барьсан. За нэгдүгээр бадаг, хоёрдугаар бадаг, гуравдугаар бадаг гэсэн гурван бадаг яг бадагт хэлбэрийн бүтээл бидний танил одоо ийм А тэгэд хамгийн эхэнд нь айлт 2 дугаар хоолой айлт 2 дугаар хоолой гол аялгыг танилцуулж байна. Гол аялгыг танилцуулж байна. За энэ аяа дуу нэг ийм аяатай шүү. За энэ нэг иймэрхүү шүү. За тэр нь болохоор ийм өөрийгөө танилцуулж байгаа хэсэг учраас намайг Нартад би мэдлэхэд Монгол газар шороо байсан шүү. Би Монгол газар шороон дээр мэдлсэн ийм хүн юм бэ нэлээ. Энэ Монгол газар шороон дээр төрсөн юм шүү гэдгийг сайхан зарлаж өгөх, үгэн тод хэлэх, ноотн дээр үгэн суулгаж өгөх явдал маш их чухал байгаа энэ дээр. За. За энэ дээр дараагийнх нь болохоор бадаг дээр бүх дахилтууд хоорондоо баг ижилхэн. Баг ижилхэн. За бүтэн энэ Монгол хүүхэд, Монгол хүмүүн, Монголын ирээдүй билээ гэдэг дээр ерөөсөө л ийм аятай юм шүү гэдгийг шууд харагдсан. А энэний дараагаар Монгол хүүхэд гэдэг дээрээ нөгөө найрал дуу юм шүү. Энд хичнээн хоолой дуграад байгаа юм бэ гэдгийг нь харуулсан ийм 3 дугаар ба тахилтын давталтан дээр хийж өгсөн. За, дараа нь болохоор сапран хоол орж ирж байна. Сапран хоол. За тэр ээж юм бүү вэ? Ээж юм бүү вэ? За багш нараа энэ дээр нэг зүйл одоо бид нар чи ингэдэг шүү дээ нөгөө хідэн дуулдаг хүүхдээ олж ирэх гээл одоо ч бас л юм болон шүү дээ тийм ээ урд нь дуулж идэх гэсэн хүүхдүүд маань том болцгоодсон хоолой нь хувирцгаацсан том болцгоодсон хүүхдүүдээ дуудаж ирээ эргэтэй хүүхдүүдээ дуулуулах юм бол та хэд минь ээжийнхээ дууг
би анх сонссон гэдэг энэ хэсэг дээр том эрэгтэй хүүхдүүдэд ахтав дор дуулуулах дуулууд илүү зохимжтой шүү гэж санал хэлэх гээд байгаа. Зохимжтой. За нөгөө том эрэгтэй хүүхдүүдэд оруулаад ирсэн байж байгаа дуулуулах газар олдохоо бич. Яг тэгвэл энэ дээр фад төлхүүр дээр ч юм уу эсвэл тенор гэдэг партн дээр ерөөсөө тенорын парт дээр ямар ч нот зогог байдаг болохоор багш нар уучраа олохоо байчаад байдаг тийм ээ. Тэгэхээр энэ дээр олон жил би захиж байгаа да ер нь захаал гуугаад байгаа. Буулч өгвөл айлт. 3 дугаар хоолон дээр хоолоогоо бити октав дор дуулуулад байгаа ч гэж гуугаал байдгийн. Тэгэл яадгийн зөрдиймүү яадын. Заавал 3 дугаар хоолоны дор октав дор ингээд дуулуулаа ингээд гараад иртгийн. Тэгж байгаа багш нар маш олон байгаа дэдгийн. Яагаад байгааг нь би ер нь ойлгодгүй. Бодвол зөрдөгл юм байлгүй дээ. Зөрүүдэлдэг юм байлгүй дээ л гэж ойлгоод итсэн шүү дээ. Химэдхүү одоо яадаг юм байгаа. За тэгэхээр хамгийн гол нь тохиромжтой зүйл нь яа гэмээр тухайн тэр тавьсан хоолойны аккордноос шалтгаалаад аль хоолон дээр хуваарлах вэ гэхээр хамгийн тохиромжтой хоолой сопрано болоод альт нэгдүгээр хоолой дээр байдгийн. Хамгийн тохиромжтой. Тэгвэл нөгөө зохион байгуулалт чи эвдэрдэггүй байхгүй юу? А доогоор нь октав дугаргаа яваад хахаар энэ бол ерөөсөн найрлуу мэддгүү хүний сонголт. Тохимжгүй дугаралт бий болдог. Ийм зүйл байгаа даа. За, тэрний дараагаар дуулах гэж байгаа бол энэ дунд талд нь альт хоёр хоолой ингээд юу ороод ирж байгаа зүтэй тий. А одоо нөгөө канон ороод ирж байгаа. Канон ороод ирж байгаа. Тэр каноно айгуу сайхан оруулаад дуулуулчих юм бол яг энэ Ахтавар одоо аялгуун дуулж байгаа тохиолдолд дундуур нь нэлээ эвтих ороод ирчихнэ. Ямар нэгэн хоолойн зөрлөг үүсэхгүй эвтихэн. Сафрантайгаа амт дуулуулаарэ гэдэг сонголт. За тэгээд мөн дахилт нь адилхан. Гэхдээ та эдмэн одоо айлт юу нөгөө нэг том эрэгтэй хөөхтүүдээ яаж дуулуулах сонголтоо олохгүй байгаа бол ноотн дээрээ багш нараа сум заагаад аваарэ. Сум заагаад аваарэ. За одоо энэ 3 дугаар хоолойны нэг доо гэсэн нот харагдаж байна. До ми дээд талд нь ми бемоль нот л дуурна. Тэгэхээр энэ нэг октав дээш нь хөвгүүдэд шилжүүлж агаад одоо би та хэдэд дуургаж үзүүлнэ. А ганцхан 3 дугаар хоолон дээр буюу альт 2 доор дуулах ганцхан сонголт юу гэдэм бэхэ зэрэг яг тэр нотн дээр нь дуургах явдал. Октавар доош нь дуургаж болохгүй. Энэ ми бемоль гэдэг нот бол бэс баритон хоолойч дуулж чаддаг ийм нот учраас энэ бол хүн болгон дуулж чаддаг нот учраас энийг тавьсан байгаа шүү. Тэгээд юугаа тэрэн дээрээ тэгээ хуваарлаа дуургаж болно. Тэгвэл энэ яг ямар нэгэн байдлаар холимог хоорын шинжтэй огт дуурахгүй болоо явчихаг. За. За дараа нь тэр хоёрдугаар бадгийн буюу хоёрдугаар циферийн хоёрдугаар такт 24-р тактын дээр 2-р дойл дээр ээжийн бүгэ гэдэг канон огооц. За энэ дээр одоо удирдах оруулна гэдэг явдал байгаа. Удирдах оруулна. Хэдгээр дойл дээр амьсгаа өгөх үйлээ? Хэд? 1-р дойл дээр амьсгаагаа өгнө. Одоо эсхэмэн барина. Бид нар 4-ний 4 дээр тахах гэж байна. 4-ний 4 дээр дохно гэдэг ойр хавьд ер нь 4-ний 4 орж ирээгүй те хэдүүлээ. Одоо нодингийн дуу чи хэдэ хэдэлээ даа биз. Тэ тэгэхээр хэдүүлээ одоо энэ удаад бол 4-ний 2 дээр дандаа дагнаж исэн. Тэгэхээр зэрэг 4-ний 4 дээр хэдүүлээ тохноо зүг чигээ олноо. Зас тэ хэдүүлээ 4-ний 4 дээр ястаа зүгэ мэдхгүй төөрч болохгүй шүү бүр захи. За энэ 2 дугаар дойл дээр оруулна гэдэг бол ганцхан удаа л оруулсан. Тэгэхээр манай багш нар улстай энийг сте яг оруулаад амар гоё дохиод явчих бах таа л гэж яваад оруулсан шүү. За дараа нь завсарлах хөгжим бол эхлэл хөгжимтэйгээ яг адилхан. Адилхан байгаа нэх онцгой ялгаа багхгүй. Урд нь тоглогдсон материал учраас болох юм байна. За дараа нь сопрано альт нэг хоолой. Одоо альт нэгийг дуулах хэлж. За альт нэг хоолой хөх тэнгэрийн хөөхтүүд гэдгийг зарлж байна. За тэрэн дээр хөх толбтой гэдгийг энэ октавар дээр юу яаж байгаа? Октавар канонд чинь. За энэ бол амархан 1-р дойл дээр орно. За нэг урдныхаа 2-р дойлтой холбож болохгүй. Тэгвэл энэ дээр 1-р дойл дээр амьсгаа өхөлээ. 4-р өгнө шүү дээ, тийм ээ? 4-р өгнө. Бичээд байгаараа багш нараа. Тэмдэглээд байгаарэ. Партитур дээрээ тэмдэглээд яваад байгаарэ. Амьсгааг 4-р дойл дээр амьсгаа өгчээч, аль чиглэл рүү өхөлээ?
дээшээ өгжөөж бид нар энийг сайхан дуулуулж хүүхдүүдэд удирдах оруулж чадах юм байна. За энэ дээр ямар ч нэгэн урд нь 1 2 дугаар дуул бадаг дээр дуулж исэн дахилтын бүрэлдэхүүн явж байгаа учраас нэг онцгийн яахгүй зүгээр өгнүүдээ сайхан одоо тэр акцентуудаа өгч явна. Энэ зохиогчийн гэсэн акцентууд байгаа шүү. Монгол хүүхэд гэдэг дээр, монгол хүмүүн гэдэг дээр акцент тавьсан нь 3 дугаар бадгийн онцлог байгаад байна. За энэ нь бол хөгжмийн зохиолчийн зүгээс энэ монгол гэдэг зүйлийг онцлсан ийм чухал одоо илэрхийллийн том элемент болж ирж байгаа. Мөнх тэнгэр гэдгийн мөнх гэдэг дээр бас юу өгсөн байна? Акцент өгсөн байна. За дараа нь дуудах нэртэй гэдэг дээр кодны өмнөх тэр дахилтан дээр нэг ганцхан нэг өөр юм байгаа. Ягаад гэвэл дахилтыг 3 удаа давтах гэж байгаа учраас 2 дугаар дахилтыг 3 дугаар дахилттай холбосон Монгол гэдэг үгийг оруулж гисэн байна. Харж байна уу багш нараа? 1-р вольт дээр харагдаж байна. Харсна. А зү. За энэ дээр ерөөсө урд нь одоо дуулагдаж байгаагүй ганцхан юм материал орчихсон. За энэ нэг бүр томоор бичсэн анхаараасай багш нарын минь энэ дээр ягаасай гэж бодоод бичсэн байгаа. Тэрнийг бүр нэг юун дээр ингээд партитур дээр ингээд дуулаа босоогоор нь зурчих. Энэ бол юуро нэг дахилт дуулаад код руу орох гэж байна шүү гэдэг урдчсан дохио. Бэлтгэж байна. Сэтгэлгээний хувьд бэлтгэж байгаа юм зүйл болж байгаа. За дараа нь код руу оръё. За код руу орлоо. За энэ дээр Монгол хүүхэд билээ гэдэг маань 1-р вольттой хаяад 2-р вольт дээр үсрээд за одоо энэ дээр хоёр такт барьдаг дуу нь өөрө хурдан дуу юм болохоор гайгүй дайггүй барьчих байха. Аль болохоор бүтэн бариулахыг хичээгээрэй заяо. Бүтэн бариулахыг хичээгээрэй. Ми бемоль гэж байгаа учраас хамаагүй гайгүй айтайхан дуугарчих байх гэж бодсон. За тэгээд энэ дээр мөнх тэнгэрийн за энэ ганцхан юуны 8-ын паус өгнө. 8-ын амьсгаа өгнө. Мөнх тэнгэрийн үрс билээ гэдгийг нэг сайхан дуугарчих юм бол бид нар энэ төгсгөлийг хийхин тулд бүтэн 1 2 3 4 тагт барих гээд байгаа учраас тэрнээс зайсхийгээд шин төгсгөл хийцэн. А 57-р тагтэн дээр мөнх тэнгэрийн үрс билээ гэдгийг сопрано олоод юун дээр альт хоолон дээр альт хоёр хоолон дээр өгцөн байгаа. Тэгэхээр хоолойнуудаа зөрүүлээд амьсгаагийн зөрүүлээд ерөөсө хоорондоо тасалдахгүй гар дуулах гинжин амьсгаагаар явж байгаа юм шиг ингэж үргэлжилж дуулах юм шинж төрхийг хадгалахыг энэ юун дээр төгсгөл дээр үл хичээсэн байгаа. Тэгэхээр хоол ч бүтэн гүйцэд дуурад ирнэ гэсэн үг. За хөгжмийн одоо бүтцийн хувьд бол иймэрхүү бүтц харагдаж байна. Ер нь бол бадаг тэлбэрийн болохоор А1 А2 гэсэн л бүтц байгаа. За. Дундуур нь завсарлах хөгжмөө орж ирээ тавьчихна. За мөн дэвсгэр үгийн үед ми бемол мажор уул нь бол бид нар ре мажорт дуулж агаад хөг дэвшлээд ми бемол мажорт уулна дуулсан. Тэгээд зохиогч маань хөгжмийн зохиолч маань за яах юм бэ? Хөг мөг солиод яах юм? Тэгтээ хамгийн хэцүү нот нь 1-р октавын Fade Years гэдэг нэг хэцүү нот байгаа. Fade Years-ийг би анх намайг оюутан болж оюутны ширээнээс ингэ босч хахад Fade Years-ийг дуулахад 1-р октавын Fade Years-ийг дуулахад амар хэцүү нот. 1-р октавын Sipkar дуулахад хэцүү л яг дуулахад хэцүү гээл багш нар ярьж хахад би тэрэнд нь гайхдаг байж үлээ. Ямар юм хэцүү ийдгийн чи намхан нот юм чинь гээл бодоол. Тэгсэн чинь олон жил ингээи ажиллаад тэрсэн чи үнэхээр хамгийн дуулахад эвгүй ер нь бол баг Монгол хүний баг бие мах бодод баг тохирдггүй ч юм аашийн. Тим нот бол 1-р октавын Fadies Liabikar Sibikar гэдэг нотнууд байдаг юм байна гэдгийг ингээ хүүхдүүдийн хоолон дээр ингээ харагдаж ирсэн. Энд дэр заавал хүүхдүүд маш их ядардаг. За тийм учраас найрал дууны уралдааныхаа заавал дуулах бүтээл дээр аль болохоор Disney танаалнастуудаас татгалзаж байгаа. Дандаа бемольны танаалстан дээр одоо
дуулуулахыг хичээж гэн хүүхдүүдийнхээ эрүүл мэндийг, багш нарынхаа эрүүл мэндийг одоо бүхий л одоо хөдөлмөр энэ химних үүднээс үр дүнтэй богино хугацаанд ажиллах үүднээс ийм танаал настуудыг сонгож байгаа. Тэгэхээр ай зохиодог багш нар минь хүртэл одоо дуугчмийнхаа хичээл дээр зааж байгаа. Дууг хүртэл та админ дэвсгэр хөгийн хувьд сонгохтон хүүхдээ ядрахгүй өөрийгөө ядрахгүй уднаас бимолны дэвсгэр хөгдөр голцоо сонгож угаарэ гэдэг ийм зөвлөмжийг бас хүргэж байна. Хүүхэд ядардаггүй юм шүү. Эрт дээр үед монголчууд яаж одоо монгол хүн болгож өсгөж ийсин, мал ахуйтайгаа яаж харьцаж ийсин. Одоо хэд ч нь бараг л өө юуны одоо бог малны эрэгтэй нь хураг эмэгтэй нь шиг гэдэг дээр бараг сууж байгаа шахуу болчих. Нэг кинон дээр хүртэл тэгжилж шүү. Тийм үе байдалд хүртлээн бид нар мал ахгүй монгол ахугаас холдсон ийм цаг үед ийм орчин нөхцөлд бид нар амьдарч байна. Тэгээд монгол гэдгээ ерөнхийдөө мартах гэж байгаа энэ үед энэ дуу төрөн гарч ийн гэдэг бол цаг үеийн одоо энэ урсгал монгол хүн хаашаа яваад байгаагаа мэдхээ байж байгаа энэ үед бол энэ онцгой ийм бүтээл бол төрөн гарсан юм шиг байгаа юм тэгэж бодсон. За Алтуг ах маань энэ 6 сардыг энийг зохиохтой ер нь хүүхэд болгоны монгол хүүхдийн одоо дуулдаг юм дуу байгаасаа гэж бодоо ахын зохиосон байгаа маа миний дүү нэг сайхан улаан бич дээр дуулуулад өгөөч гэдгсэн. Тэгээ бид нар очоод оркестртэй сайхан дуулъя гэж бодоод баяр хөөртэй дууссан л та. Дуулах үеийн үг хэл, ярих үеийн үг хэл хоёр, унших үеийн үг хэл энэ төр шал өөр байдаг. Огт өөр. Энийг бол мэрэгжлийн дуучдын одоо уран бүтээлээ гүйцэтгэж байгаа байдлаас та бүхэн минь тодорхой харж олно. Жишээ нь хамгийн эхний одоо нартад гэдэг үг харагдчихна. Тэгээ хүүхдүүд чинь нөгөө амьсгаагаан гээгүүлэгчтэй холбож сураагүй учраас нартад гэдэг дээгээ аваачаад ингээд юу гайчдаг ингээд хаагаад хилчдэг. Тэгэхээр энэ дуулах үед энэ нартад гэдгийг яаж хэл хэрэгээ нартада би нартада дэге ард гэж дуудчихна. Хаалтанд д ач биш. Нэг ийч биш нэг тийм өх шиг яана гэд ард талд нь жиргэлнэ. Нартада биш шүү. Нартада би гэдэг ийм нот гаргаж игэн. Аа тэрнийг үгэн дээрээ зоож өгөөрэй. За дараа нь намайг г та нар хэлээд үзтээ г а ганцхан тэр ихшгэ хэлүүлж үз гээгүүлэгчээ хэлж үз тэгэхгүй бол намайг гээ хайчдаг нөгөөх нь намай гэж хэлээд байгаа мó юу гээд ч байгаа нэг юм сонин үг болоо хувирчдаг тэгэхээр намайг а тэгэж тэр нь амьсгаагаар нь түлхүүлж хэлнэ тэгэхгүй бол тэр намайг гэдэг үг нь ерөөсөө танигдахгүй газар хэлээд үз р а зү одоо гээгүүлэгчэн дээр ажиллаж сурна хэдүүлээ за дараа нь Монголын ирээдүй билээ за энэ дээр болвол гайгүй дайггүй сайхан дуулчих байх гэж бодож байна за дараа нь за энэ дээр давтах юм байхгүй за ээжийн хэн дууг би анх сонссон. За энэ 8-т нотнууд дээр байна шүү дээ тийм ээ. Энэ нэг би даасан нэг үйтэй үгнүүд орж ирэхэд хоорондоо нийлж сонсогдох гэдэг нэг тийм аюул байгаад байдгийг. Ээжийнхэн дуг г гэж хэлнэ. Хэлээрэй. Ээжийнхэн дуг би дуг би. Хэлээрэй. Дуг би. Аа г. Тэгэж хэлнэ. Ээжийнхэн дууг би анх. За, бас нэг зүйл байгаа. Хэ үсгэн дээр ингээд их сони юм болно. Одоо ингээд дуулдаг дуучт ингээд гах гэж байгаа юм шиг дуулаад идэг дуучт маш анх. Анх гэдгийг вэ штэ. Х гэж байгаа юм шиг дуудана. Анх. Аа, энэ бас их хэцүү үгний тоонд орно. Сонссон. Сонссон. Аа сонсон гэдээ дуулаад байж ээжийнхэн дууг би анх сонссон. Аа эсвсгийн хооронд хоёр эсвсгийн хооронд тэр хоёр эсвсгийн тусгаарлах нэг арга хэрэглэнэ. За ихшигт аа ихшигт бүүвэн
А тэггүй бол тэ үсэг нь алгуула их шиг бүүвэ болоо явчин. Их шигт бүүвэн аялгау байсан. Зүйтэй. Байсаа гэд хаяждаг байсан. Хамгийн төгсгөлийн 8-р нотон дээр н гэдгийг нь хэлүүлэн шүү. Хамрын энэ. За дараа нь. Бүүвэн дуунд. Дуунд. А дуунд өсдөг. Тэгээ дуунд өсдөг гэхэд дуунд өсдөг гэдэг нэг өөр юм болоод тэгээ дуунд гэдэг үг чинь танигдаагүй байж хахад өсдөг гэдэг үг орж ирээ. Өсдөг одоо гээ өсөх чинь дахиад г гэж нэгдэнэ. Өсдөг билээ. За дараа нь хөх толлобтой гэж байгааз хөх гэдгийн ард талд 8-т ноот гарч ирж байна. Энэ бол хөх гэдэг өнгө гэдэг чинь маш их онцгой дэлхийн түүхэнд онцгой байр эзэлдэг ийм өнг юм байна. Нэг ийм өнг, ийм үг юм байна. Тийм учраас энэ дэр бүр онцгой акценттай ганцаараа би дас. Хөх толлоо бүтэ. Хөх гэсний дараагаар амьсгаагаа төгжин шүү. Тэрэн дээр амьсгаа аваад байх вэ? Хөх гэе яваад байх вэ, тийм ээ? Хөх толлоо бүтэ. Толботой гэж хэлэхгүй шүү. Толботой гэвэл эли ард оо жирэглэн шүү гэж тавьсан. Бид төрсөн. Т хоёр нь хоёр өөр. Бид төрсөн. Аа зөв. За. Монгол хүүхэд. Т хүүхэд. Аа, тэгтээ хүүхэд дээ гэж хэлүүлэхгүй. Хүүхэд. Хилээд үзтээ багш нараа. Аа, тэгээ хилээд үзээдээ. Тэ, хүү ээ гэхдээ нэг эрэхтэй багш хүүхэд дээ гэдэг ах юм бити тэгээд л да. За, мөнх тэнгэрийн. За, тэ үсгэн дээр амьсгаа. Үрс. Нэг эр үсгийг 3 болгоно. Үрс. За ер нь хаан эр үсэгт дайралд нь тэрнийг энэ тотхон шиг хэлээд хэдэн хүүхдүүдэнд хэлд оруулчих юмсан хэдүүлээ. За дараа нь болохоор дуудах нэртэй дуурсах алдартай. Дуурсах алдартай. За энэ нь бүр нэг ам дүүрэн омог бардам өөртөө итгэлтэй яг тэр дуудах нэртэй дуурсах алдартай гэж яхад миний хийж бүтээсэн одоо зүйл сайн сайхан зөвхөн сайн зүйл шүү. Сайхан зүйл нь одоо миний ураг удмын эцэг эхийн минь нэр хүндийг ингэж өргөж байна гэдгийг нүдэндээ хар гэж хэлээрэй. Багш нар өөрсдөө нүдэндээ харж чадах юм бол хүүхдүүд чинь харж чадна. Тэрийн гоё өөрийнхөө биеэр мэдэрч гоё урсгаж тэгж гаргаж чадах юм бол энэ дуудах нэртэй дуурсах алдартай гэдгийн үр дүн гарна багш нараа. За монгол хүүхэд билэгцсэн байгаа. За мөнх тэнгэрийн гэдэг дээр урд нь би хэлсэн учраас тагж бол хэлэхгүй. За үг хэллэгийн тухайд үл юм байна. За цаашаа дуулах техник гэдэг дээр нэг ийм асуудал гарч ирнэ. За одоо нөгөө дайран өнгөрөх их шгэлгээ би пирахатной нот гэдэг нэг байдаг шүү дээ, тийм ээ. Ер нь багш нар энэний талаар ер нь жоохон судалж үзмээр болчихжээ. Одоо дэлхийн бүсад бүх улс орнуудын одоо хөгжмийн багш нар, удирдаач нар ер нь бол энэ пирахатной нот буюу дайран өнгөрөх их шгэлгээг яаж эзэмшүүлэх вэ гэдэг ийм тусгай техник байна шүү дээ. Эн дээр та хэд минь нэг бүр нэг ажиллаад өгөөч энэ удаагийн наадам дээр далимдуулаад эн чинь ингээд нэг эзэмшээд авчих юм бол амархан багхгүй юу? Маш амархан. Энийг юугаар эзэмшүүлэх юм бэ? Ганцхан л арга байгаа. Хоолын дасгалаар эзэмшүүлнэ. Дасгалаар. Хин дасгалыг сайн өгч байна, тэр илүү амжилттай байна. Ийм нэг зүйлийг ажиглаж авсан. Зөв аргаар аливаа ажлыг яаж хийх вэ? Баг хүчээр их зүйлийг яаж бүтээх вэ гэдэг арга замыг эндээс эзэмшдэг юм болоо да. Зарим талаараа гэж бодсон. Энд чи бид нар ганцхан дуулаад байгаа юм шүү дээ. Ажил хийлгэж сургаж байгаа хүмүүс дээр. Тэвчж байна, зогсож сурж байна. Бустайгаа ажиглаж сурж байна.
Тийм ээ. Энийг бол одоо хилээд хэлхийн аргагүй юм ачаал бүгдэлтэй болчиход байгаа юм. За тэгэхээр энэ Пергамын нот гэдэг чинь биш үү? Хаанаас эхэлж байгаа? Нэгдүгээр октавын сойлоос сол, ля бемол, ля гэдэг нотноос хоёрдугаар октавын ре, ми бемолийн хооронд энэ. Хүүхэд болгон дээр адилгүй л дээ. Тэгтээ ер нь бол нийтлэг ийм нотнууд дээр харагдаад байгаа. Жишээ нь хоёр хүүхэд энэ дээр ингээд зэрэгцэд цэцэгма болормаа хоёр зогсож байхад цэцэгмагийн дайран өнгөрөх их шигэлгээ си бимолоос эхэлж байхад болормагийнх болохороо сойлоос эхэлж байгаа жишээ нь. Энэ бол хүүхдийн хоолойны онцлог буюу хоолойны хөвчний урт багнаас шалтгаалаад байгаа. Тэгж шилждэг. За тэгэхээр хэдүүлэн мөн дээрэс нь артикуляц гэдэг нэг зүйл байгаад байгаа шүү дээ, тийм ээ. Артикуляц гэж юу вэ? Тэр болгоныг ингээд судлаад амны хөндийн эрхтнүүд дуулахад оролцдог бүх эрхтэн систем тогтолцоог ер нь их сайн мэддэг багш нар ер нь их байж байгаа жил хурдтай зөв арга замаар явна шүү. За яв багш нараа. За. За тэгвэл нэгэнтээ Перхатнойн ото дээшгийн эзэмшээд гарсны дараагаар тэр ми бемол, ми бекар, фа, фа, ди, соль, ля бемол, ля бекар, си бемолыг дуулахад ямарч асуудал байхгүй. Яг тэгвэл дээд регистр учраас. За региструудад яаж хуваагдаж байна вэ гэдгийг амарсаа ойлгоод регистр бүсүүдийг. За мөн дээрэс нь тэр сольос, соль, си бемол хоёр энэ дээр маш их чухал үүрэг гүйцэтгэж байгаа багш нараа. Нэгдүгээр октавын соль си бемол гэдэг хоёр нот. Тэр си бемол дээр хүүхдүүдэд болж өгвөл одоо толгойн резонатор луу ч юм уу эсвэл ийм одоо дуулах хамгийн зөв арга нь амьсгалан дээр нэгдүгээрт тула хоёрдугаарт энэ хоолойны ингээ багш нар энийг ингээ бариад үзтээ. Энэ хоолойны юу гэдэг лээ чахал зур гэдэг лөө. Тэ энд нэг одоо ингээ ярихаар ингээ нэг ийм дөргилт үүсэж байгааз гэдээ дуурайд үз. Дуурайд үз. Тэн дээр дөргилт үүсэж байна. За энэ болохоор яг энэ булчин энэ булчин гадагш нь ингэж яаж хөндөрүүлж дуулах вэ? За одоо хэдүүлээ энэ дээр яах вэ гэхээр хилнийхээ үгийг доош нь суулгаад тагнаага өргөөд эрэнгүүт тэр булчин чинь гадагшаа тэлэгдэнэ. За дээш нь хавчаа дуурайд үз. Тийм багаж хоёр өөрөөгөө. Тэгэхээр хамгийн зөв арга бол энэ булчин гадагш нь тэлэх явдал. За тэгээд тагнаага өргөжиж нөгөө резонатор буюу цуурал ураа үүсгэх явдал амьсгаатайгаа холбох явдал. Амьсгаагаан гигүүлэгчэн дээр тавьж өгөх явдал хамгийн чухал байгаад ээж. За тэгэхээр одоо хэдүүлээ зохиол оног сонсон юм. Манай концертмистер багш мөнх соёл мань хөрөлцөн ирсэн харагдчихлээ. Фа ля бемол ми фа соль гэсэн нэг нот байгаа. Харж байна уу? Монгол хөөхөт монгол хүмүүс. Монгол хүмүү, монгол хүүхэд, монгол хүмүүн гэсэн юм нот гарч иж байгаа. За энэ ля бемол, ля соль хоёр дээр хүүхдүүдтик зориудаар ялгуулах гэж ингэж хийсэн. Бол энэ бас ялгах гэд нэг сонсголн асуудалтай хүүхдүүд ялгах гэд бас амархан нот биш байдаг. За тэгээд за. За тэгээд хоёрдугаар ципер дээр байж байгаа ээжийн бүүе гэдэг байгаа. Тэр нь болохоор нөгөө нэг хоёрдугаар айлтын юу байгаа үстэй тий. Аа хоёрдугаар айлтын канон огоц. Тэр канон нь соль фа фа ми гэж эснэ доси силия. Энэ бол их амархан тогтчихно. Ягаад гэвэл урд талд нь дуус аялгаг өөр дэвсгэр хөгт давтаа дуулчихж байгаа секвенс ашиглаж байгаа учраас бол энэ шууд тогтчихно. Аюултай байхгүй. Гол нь дойло олоод сайхан дуулчихад болчихно. За, ер нь бол их амархан дуу өгсөн л гэж бодоод байгаа. За, дээд регистрт амьсгаан дээр зөв дуулах техникүүдэд маш сайн анхаараарай. Задгай дуулалт гэдэг зүйлийг ер нь бол сүүлийн үед ер нь дэлхийн дахинд бол нэлээн халж байгаа шүү. А хүчтэй дуулах, задгай дуулах хоёр чинь хоёр өөр болчиход байгаа юм да. Тэрийг нэг жоохон хэдүүлээ учиртай бодчихтал болчихно доо. За. За, ингээ. Одоо бүх партуудыг бүх багш нар мэдчих хэвчтэй тийм үү? За бүгдээрээ унши. Нота унши.
дам та тим та та дам та та. Энэ бол нэг морины явдал. Алтарт энэ бол хизээч өөрчлөгдөхгүй Монгол хүний одоо нэг юм нотны юм химнэл гэж юу ойлгосон. Мор гихтэрэн зэрэгэл ийм. Энэ бол Монгол хүн морио унаж байдаг учраас хэрвээ та мор гэдэг зүйлийг масаа мэдэж ах юм бол энэ бол Монгол хөөн гэж. За. За одоо хойлоо жоохон хурдтай яваад цайла. За баг зэргийн хөнгөн. Ла ра па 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 пи па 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 пи па. Яла патта та би мэдэлсэ. Монгол газар тосоо. Тийм үү. За, тэгэхээр хэдүүлээ шууд улаан бүч дээр ажиллаад үзчихв. Сапран урд дуран зогслоо, айлт урд нь тенор дээр нь зогслоо, баритон дээр нь зогслоо гэж заагаад өгдөг шттэ. Энэ бол сонгодог одоо юуны байрлал. Сонгодог холимог найралдууны байрлал. А тэгэхээр бид нар болохоор яаж зогсдгийм бэ хэрэг дэлхийн нийтийн чиг хандлагыг хараад ахаар зэрэг хүүхдэд хамгийн дарамтгүй хамгийн амархан байдаг энэ байрлал бол сопрано энд зогсно айлт нэг ийш хоёр дахь хоолой шл хоёр дахь хоолой харагд а хоёр дахь хоолой манай айлт нэгээс 6 5 хүүхэд ирсэн байна энэ бол айлт нэгдүгээр хоолой энэ бол айлт хоёр дахь хоолой ингэ зогссоо харагдчихэ тэгэхээр энэ яа гэм бэ хэрэг зэрэг манай хүүхэд ирсэн үү шууд тас руу гараарай миний хүүхэд зөөл яваад араар нь явна араар нь яваарэ за за энэ дээр нөгөө манай хоолой нь хуурцсан одоо энэ хөвгүүд ороод ирж байна за яг тендер гэж хэлэхэд бас хэцүү бас жоохон хоёрыг нь бол гис аа хоёрыг нь олоод зогсчих хөвгүүд над руу хараарэ над руу хоёргээд аах сараа зогсоорэ ингэж зогсно тэгвэл яад юм бэ хэрэ ар талд нь өндөр нуруутай бөгөөд олон жил дуулсан туршлагатай хүүхдүүд зогсох нь ойлгомжтой байдаг. Тэгэхээр урд дур нь шинээр орж ирсэн шавнар ороод ирсэн. Эдгэр чинь өөр өөр юм гисэн багш нартай. Одоо энэ хүүхдийн таны багш хаана? За энэ багш таны багш хаана? Энэ багш шээ. Энэ хүүхдүүд өөр өөрийнхөө багш нартаар очиж ажиллаад нөгөөдх нь амьсгаагаа ингэж ав амаа инг али энэ үгийг ингэж хэлгээд надтай хамт ажилласаар гад энэ хурд уух маш хурд хугацаанд өсдөг. Тэгэхээр ийм аргыг хэрэглэх нь хамгийн илүү хүүхэд хүүхэдтэй заан гэдэг хамгийн их зөв арга зам. Тэгээд энэ хүүхдүүд маань өөрийнхөө багш нарыг одоо ингэж төгсгөхт нь манай багш одоо төгсөх гэж байгаагаа бүгдээрээ баяр хөөртэй хавар төгсөлт хийхдээ бид нар чинь бүх юм болно шүү дээ. За тэгээд ийм юутай тэгээ араасан хүний одоо яг та хэд минь энэ дээр ингээ гараа тавиад үзтээ яг энэ дээр нэг чихний яг энэ ар талд нэг ийм бондгорч юм шиг нэг юм байна уу? Энэ болохоор араасан сонсдог нэг тийм чухал үргийг гүйцэтгэх нэг тийм юу юмтэй тийм нэг хэсэг байт юм шиг байгаа юм. Тэр араасаа сонсож байгаа тэр юг ашиглаад араасан зөв дууллаа тэрийг нь дамжуулаад сонсоод урагш нь гаргадаг ийм арга техник байна. За тэгэхээр та админ энэ нэг сайхан хэрэгжүүлээрэй. За одоо тасгал хийх гэж байна. За хамгийн эхлээ бид нар бүгдээрээ хоолой халах. Эрүүгээ чөлөөлөөрэй. Эрүүний цааталдаар ажиллаарай багш нараа. Oh,
тагна өргөн. За энэ дээр нэг зүйлийг анхаараарай багш нараа. Хоолой дасгал дээр энэ хоолоос шилжиж байгаа хүүхдүүд биш үү? Доошогоо доо юм уу? Сэв юм байлаас доош нь дуургаж болохгүй. Яагаад дуургаж болохгүй юм бэ гэх юм бол та бүхэн энийг доод өнгөнд байхгүй яаж хахад тэр хүүхдийн хоолой дээр нээгдээгүй байж хахтан шахах юм бол та бүхэн хүүхдийн хоолойг зүгээр л хэрчээ тавьчихна. За одоо манай дөрөвдүгээр хоолойг аваад эндээс яваад та. Эндээс явлаа. Хөх шилжиж байгааг нь хар таад октавар өсөрж байгаа. Оо юм. Ураач хасаа юу хийгээд байгаа те. Оо. Аа зөв чи юу өсрий хараад ирчээ. Оо. Энэ бол яаж өөр хүүхдгийг ерөөсөд зовоож болох. Байхгүй байгаа өнгийг гаргуулах гэж зүтгэх хэрэггүй. Одоо жишээ нь манай төмөн төр гараа өргөдөө. Төмөн төр амраа ирэг байноу. Амраа гараа өрг. Энэ хоёр хүүхэд бол дөнгөж одоо энэ хоолонд ороод ирж байгаа хүүхдөд. Хоолой нь хуурлаа ийшээ ороод ирнэ. Аа тэгээ энэ хүүхдөд тааж байгаа нөхөр яг доод өнгнүүд нь яг одоо нээгдэж байгаа байхгүй юу? Аа төвшин гараа өргөжээ. Галаа аа хин гараа өрг. Энэ гурван хүүхэд бол доошогоо ба их октавро дуурч эхний нотуудыг дуурч чаддаг болсон хөхтүүд. Тэгээд хоёр өөр хоолойны чадвартай хөхтөд зогсож байгаа үстэй тий. Тэгэхээр энийг яаж нийцтэй болгох вэ гэдэг асуудал. Энэ хамгийн чухал. За цаашаа явлаа. Өвөхөн тасгалаар хамгаа аюу халааж үзүүлээ. Гуравхан тасгалаа. За энэ бол стакатын тасгал. Ми я нөгөө дайран өнгөрөх хэшгэлээ чинь дэд нотнууд дээр ми ми би надаа рэп юм болоос эхэлчихдэг юм. Тэгээд ля ля си толгоор оруулахгүй ми я а гэх юм бол энэ дуусан ч биш байшнад бараг дуулаагүй дээр. За яваад үзье. За та хэдний нэг яаж ойлгох вэ ингэ нэ? Тагнагийн урагш нь өргүүлээд толгооны резонатор руу яаж оруулах вэ? За дагаа дуудаад байгш нара. Хүүхдүүд болохоор аа гэж дамжавч. Энэ бол амьсгааны чадвар. Энэ хөвлөгийг мэдрэх явдал. Биш ээ. Аа. Амьсгаан дээр түлхээд багш нар энэ дээр гараа тавь да. Нэг сонирхолтой юм байх шиг байгаа юм. Энэ бол зөвхөн миний хувийн таамаглал шүү. Хүний дууны өнг одоо тэр өөрийнх нь хүч чадал эндээс нь гардаг юм шиг санагдсан. Энэ дээр энэ аюулхан дээр хэр зэрэг төвлөрж байгаагаас тэр хүний хүчтэй дуулалт, амьсгаагаан төвлөрүүлж байгаа тэр гүйгүүлэгчэн амьсгаатайгаа холбож байгаа чадвар ингэж яг илэрч гарч байгаа. Бид нар энэ туршилтыг хийж үзсэнтэй хөтөдөө. Тэгсэн энэ үнэхээр бас болж исэн. За. За энэ дээр тийш явлаа. За энэ бол перхотны нотон дээр ирсэн. Мэдгэдэхгүй шилжиж байна. Ми я ау. Өнтөргөр 2 3 хүн дуулж байгаа юм шиг дуулахгүй. Одоо яах вэ? Дээд регистр дээр ирлээ. Шанаагаан өргөн. Яаж? Үзүүлээрэй. Энэ хэсгийг өргөн. Өргөөд үз багш нараа. Манай хүүхдэд өргөөд харуулаарай. Харуул. Яаж байгаа юм бол шанаагаа өргөдөг нь яаж байгаа юм бол юу гэж бодож байна? Манай сүнжээний хэлэтгтээ. Шанаа өргөхөөр дээд өнг илүү сайн гарч ирдэг. Тодорч гарч ирдэг. Цуурайл өр илүү сайн өснө. Би ёо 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 ёо
энэ амч нь хөдөлгөөнтэй явна. Би энэ чинь хөдлөн. Юу зүгээр ингэ авчаа өнгөөр дөрчөөр үү гэдээ дуулуулаад зүтгэхэд байвал ягаад ч бүтэхгүй. Ми за. Хэдийн хоёрдугаар актавын сойд үрссэн явж байна. За товчли цаг байгаагаа учраас шууд доош оруудлаа. Хөрөө доод регистрлүүд дуусахад энэ жижиг хүүхдүүдэд хэцүү шүү дээ. Бид нар багагтай байл ядар ирсэн явж байна. Яаж доод өнгийг гаргах вэ? Арга чамд байна уу? Хевли дээрээ амсгаа аваад чанг болох юм уу эсвэл зүгээр зөв дуулах? Зүгээр зөв дуулах. Хамгийн эхлээ чанг дуулах биш зөв дуулах зорилгыг тавина. Тэгэх юм бол болно. Дуулаад дуулаад чанга дуулаад биш. Доод өнгийг гээд ч хамаагүй зүүлэн дуулах хэрэгтэй. Тэгэхээр тэр хоолойг зааж өгдөг хоолой чинь тэр хоолой байж. Энэ өнгийг гаргаж өгдөг. Ах нарыгаа сонсоод аа гээд дуулаад ойлгочих. Ялаа. Цаадаа Шо суудаад Эрэгтэй өгч нар октавд ордуулахгүй манай хөвгүүдийг яг дагаад болох. Эдгээр яаж октаваар өсөрч जैन тэрийг дагаад болно. Тэгжээ та энэ болохоор зэрэг нэг зүйлийг багш нараа ойлгоорой. Энэ бол таны хоолын диапазоныг үзэх гэж байгаа сургалт биш. Танд байна штэ те хүүхдэд яаж ойлгуулах арга замыг л сурах гэд ойлгуулаад. Энэ хөвгүүд дээшээ өсөрсөн бол та тэрийг дагуулад хөвгүүд дагуулад дээшээ октаваар өсөрч явах хэрэгтэй. Тэгвэл таныг хараад ойлгох штэ тийм ээ. За одоо бид нэр хэлүүлээ. Хөдөлгөөнтэй тасгалууд маш их чухал үүрэгтэй байдаг. Бид нар болохоор нөгөө октавын тасгал унших гэж байгаа байхгүй юу? Си ё энэ өнгийг гаргахын тулд яаж вэ? Хөл гарныхаа энэ өндгийг мэдэрнэ. Си ё я я гэж хэлэхэд юу хөдөлдөг юм? Ирүү. Тэгэхгүй бол яа усгийг хэлж чадах уу? Чадахгүй. Яг байна. Си энэ бол хүч. За явлаа. Бүгд хөдөө шагаан дээр, хөлийн шагаан дээр хөдөлгөөнтэй явлаа. Дээш шид метр. See you.
хүлээж ээ. Энэ тохирохгүй нотнод явж. Орлоо. Ха дээш өсөрсөн. Дээш өсөрсөн. Дөрөв хоолын дасгал уншиж үзүүлээ. Чөгөрөө заая. Ямар тасаг энэ тасгалын ач холбогдол нь юу юм бэ? Хэзрэг маш орын 3 дуу дуурж байна. Энэ дээр болоод манай айлт 1 дуу хоолой гаргагдав. Хөг солих эхний хоолой хагас тоноор энэ хоолой дээр дээшил чинь дараагийн хоолой дээр айлт 2 дээшлээ. Дараагийн дээр нь энэ хоёр хоолой. Хөг дээшлэх хөдөлж байна. Нэг нэгээрээ хөдөлж байна. Ма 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 ма. Багаштай багш нараа тийм ээ. Одоо энэ хоёр хоолой гол аялгад болох чинь. За энэ дээр болохоор бид нар гурван хоолой дуурах гэж байгаа учраас энэ хоолой маань ингээд хоорондоо нийлчихнэ. Тийм бид нар бол дөрвөн хоолой гурван хоолой аль алийг дуурдаг. За. За хийж ихэн дуу би анх сонсоо тайд наш. За нэгдүгээр таны хоолой юутад болох чинь. Тэ мөхцөө ч урагшаа орж ирэх гэж байна. Энэ хоёртой зогсчих заяа. Энэ голтой хийж байгаа чи голдоо ханаад хоёроо удирдаад аваад яв. За. Жохон ишилч миний хөвгтд. Баг зэргийн анц. Хоёр дахь удаа явах чинь тийм ээ хөвгтд ээ. Явъя. Их шигт гэхэлдэг дөө. Их шигт бүвэн их шигт бүвэн танах дуурайла их шигт бүвэн их шигт бүвэн аа зүйтэй хижихэн дууг дууг гэдгийг нь хэлээдэг явлаа хижихэн дууг би авсан их шигт бүвэн айх бовстаа явла өстөг хэлж үгүй явла бүэн дунд өстөг бисэ өстөг гэдэг үгийг дөрөвдөөр хоолой хэлээх явла бүэн дунд өстөг бисэ а хэлж байгаа үстэй сонсогдож байна уу өстөг дагаад яваад бай багш нараа үзээд суугаад ахгүй одоо хэдэл хурдхан шиг дуулаад үзье явла бүэн дунд явъя бүэн дунд өстөг бисэ За одоо энэний дараагаар энэ хоолой гол аялгад дуулаад дууссан тийм үү? Дараа нь моо тэгэд билээ гэж тэгсэн тийм үү? За Монгол хөөхэд шууд нөгөө 3 дугаар хоолой руугаа дээшээ өсөрнө. Тэгвэл тэр нь уул нь болвол эдгээр энд дуугарч явах ёстой боловч үнэндээ тэхгүй энэ дэр. Ноотн дээр баг октав дээр дуурна. За Монгол хөөхэд Монгол хүмүүн гэдэг хэсэг явлаа. И Монгол хөөхэд Монгол хүмүүн А яна би буруу байрлал тавьсан байна уучлаарай. Танах энэ хоолойтой дуулах юм байна. Би бид нар ч нөгөө өөр зохион байгуулалтанд орж байгаа шүү дээ. Эмгцээ бацаа өрөөдөр. За. Та хэд болохоор айлтынхаа партиг дуулна гэсэн үг заяа. Чи нэг сурал өмгцээ. Сурц.
гарсан билээ. А за. За явла. Монгол хүүхэд Монгол хүүхэд Монгол хүмүү Монгол хүмүү Монголын бүэн дунда өстөг билээ. Бүэн дунда өстөг билээ. А энэ дээр яаж вэ? Одоо болох шинж харагдаж байна уу? Солиогш энэ дээр парт тоглоод өгөхө. Би энэ дээр нэг микрофон барих гэ надад хэцүү байна. За. Хоёрдугаар цифр. Бүэн дунд өстөг билээ гэсэн байгаа тийм үү? За тэгвэл Монгол хүмүүн урд нь дуулж байгааг материал дуулж байна шүү танай хоолой. Ялаа. Монгол хүмүүн Монгол хүмүү хүүхэд Монгол хүүхэд Монгол хүмүүн гэсээсээ гэлээ. Монгол хүмүүн Монгол хүмүүн Бүэн дунда өстөг билээ. Бүэн дунда өстөг Дэгээ ард агийн дуудах хэвээр жоохон үл мэдэг ялаа. Бүэн дунда өстөг билээ. За энэ бол тахилтай хэсэг. За За энэ дээрээс болохоор хоёр дахь айлтан дээр нөгөө нэг юу чинь эдний хоол ороод ирнэ. Эдний хоол ороод ирнэ. За нэг канон сураатах миний хүүхдүүд. Гэс сурлаа. Танай хоёр хоол, танай хоол. Ээжийн бүвэ. Явлаа. Ээжийн бүвэ. Аа дахиад олигтойхон дуугар явлаа. Ээжийн бүвэ. Аа зөв. Битгий юу бие ерөөсө барьж болохгүй шүү. За миний хүүхдүүд дуурайх явлаа. Ээжийн бүвэ. Энд дээр алдаж ян шунаа таярч явлаа. Ээжийн бүвэ. 1 2 3 4 раз. Хай хай ялгуу. Явлаа. Хай ялгуу. Дээшээгээ дуурайлаа. Хай ялгуу. За энэ хоёр сонсож таяр сонсож. За ингээд багш нараа одоо жишээ нь энэ манай энэ хоёр хүүхэд болохоор дөнгөж ноднон орж ирсэн хүүхдүүд одоо нэг аялгыг хурдан нэгээс хоёр удаа сонсоод шууд сурах техникийг арай сурч чадаагүй ийм жоох хүүхдүүд байгаа. Хэдгүүр ангил? Дөрөвдүгээр анги. Дөрөвдүгээр анги. Дөрөвдүгээр. Дөрөвдүгээр анги хүүхдүүд байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хоёр сонсно. Сонсно гэдэг бол дуулахаас илүү чухал. Зөвхөн нэгдүгээр хоолойг, сопрано хоолойг альт хоолойтой нь нийлүүлээд нэг үзэн. Дараа нь энэ хоолойтой нийлүүлнэ. Бөөнөр нь юусоо нийлж болохгүй. За. Монгол хүүхэд танай хоолойтой нийлээ. Монгол хүүхэд таяр нэмэгдээд жоохон нэм тэр үед нэр өөр өөрийнхөө хоолойг дуулахтаа салхтаа өөр хоолой болох чинь санаж ойлгож байна. Яла Монгол хүүхэд хоёр. За. Монгол хүүхэд Монгол хүмүү Бүэн дунда өстөг билээ. Аа тэ. Бүэн дунда өстөг. Одоо энэ дэр нэг билээ гэсэн нот орж ирсэн. Шууд тэрийг дэше аваад өгөөрэй. За ёо. За явлаа. Монгол хөөхөт явлаа. Монгол хөөхөт. Энийг ер нь ингэхэд Монгол хөөхтэй дуулуулах нь хэддгээр дойлдоор амсгаа өглөө. 3 дээр өгөн. 3 дээр өгөн. За цээжилж аваарэ. 1-р дойлдоор амсгаа өгөх юм бэ? 3-р дойлдоор амсгаа өгөх юм байна. Тийм ээ. За мөн 4-р дойлдоор амсгаа өгнө. Ийм дойлуудын амсгаануудыг сайн ялгаж өгөөрэй. За гараараа надтай хамт амсгаа өгөө яваарэ. 1 2 раз. А зүйтэй. 1 2 өгөө хаш өгөө. Гадагш. А зүйтэй. Явлаа. 1 2 раз. Монгол. А одоо өдний хоолой нэмэгдлээ. Монгол хөөхөд. А биш. Монгол. Ямар хоолой явах вэ? Энэ дунд цогсож байгаа хоолой. Хамгийн хүнд үүргийг хүлээж байна. За. Монгол хүүхэд танаа бүр хоцорж байгаа шиг боллаа. Нэг багш нар гараа натаа яваад гараа. 1 2 3. Монгол хүүхэд. Монгол хүү.
хардаг ах шүү дээ. Манай энэ улаан бүчийн хүүхдүүд бүр намайг яг өөрөө морь шиг даадаг шүү дээ. Амтахгүй багш яах гэж байна. Миний ямар сул зөөлөн дуулах гэж гинүү, одоо хаах гэж гинүү, амьсгаа өгөх гэж гинүү, яаж гин 3 4 дойлын өмнөөс намайг мэдсэн зогсож байдаг. Энэ бол хамгийн чухал үрд аюу ур чадвар. За одоо хэдүүлээ. Юу яа. Хоёрдугаар одоо бүтэн явъя. За. Хоёр тагт урдас. Гартаага хамт яваарэ. Сая. Энэ хоолой байсан. Айлт нэг байсан. Тэр нэг оруулна. Тэгээд дээрэс нь энэ хүүхдүүд Монгол хүүхэд гэж дуулах хэвээр. Тэрийг нь ойлгомжтой хэлж өгнө. Монгол хүүхэд бэлээ гэдэг хэсэг явъя. Монгол. Нэгдүгээр сопрано, сопраноос хойш явлаа. Ийм сурна шүү. Заая сонсцоорой. Эхлээд сайн сонсгож өгнө. Нэгдүгээр ципри уртлын тактнаас явлаа. Тэгээд арах шигаан шууд код руу өсвөрлөө шүү. Заая. Яла. Мөх тэнгэрийн үрс бэлэ. Зөвхөн энэ хурд байхгүй шээ заая. За тэгэд айлт маань юу дуулах вэ? Ойлгосон уу? Ойлгосон тийм ээ. За танаа хоолой нэмэгдээ ороод ир. Монгол хүүхэд бэлэ барьж байгаа яг эдгэрте айлах ороод төр заяа мөнх тэнгэрийн үрэс бэлэ бити мартаарай за явла аха сая ичсэн за ойлгосноо за мөнх тэнгэрийн үрэс дээр нэг жоохон тасрах гээд байгаа аюултай тал харагдаж байна. Мөнх тэнгэрийн үрэс бэлээ. Тэр луфт фаус гэдэг нэг байдаг шүү дээ. Тийм мэддэггүй. Тэнгэрийн гэдгийн үрэс гэдгээсээ яаж гэнэ үү? Аюу тусгаарлаж өгж байгаа юм зүйл ээж гэнэ. Утгын ховд шүү. Хоёр такт яваад орё. За, аа зүйтэй захаа явлаа. Юу яалаа шүү. Шууд төгсгөл хийгээд үзүүлчихье. Болж гэнэ үү? Тэгээ те. За бидний нэгдүгээр вольт огт хийгээгүй байгаа учраас энийг та хэд маань гайгүй хийчих واخ гэж явал бодож байна. Дуудах нэртэй гэдгийг хоёр яваад дуусгая. Гот нь Монгол гэдгээрээ холболоо. За. Бүтээ явъя.
Тийм л зүйл юм болох юм байна.